Radamba. Би ер нь бол сая яг учрын оллоо. Тэгтээ 1 метрал нь бол одоо 12 оны 3 сарын 34-нд барьсан засгийн газрын метрал. А нөгөө метрал нь 2012 оны 4 сарын 27-ны өдөр өргөн барьсан Монгол Улсын эдийн засаг нийгмийг 13-аар төгжүүлэх үндсэн чиглэлийн төсөл. Энэ дээр 2011 оны одоо энэ биелэлтэд гарахдаа миний саяын уншсан бүх юмнуудыг бичсэн байгаа. Ингээд алдаж болохгүй. Тэгм учраас сангийн сайд одоо тэр хөгжил шинтглийн хороогоор энэ хууцнуудыг өөрчлөх хэрэгтэй. Энэ дүгнэлтэд болоод биелэлтийг бичих хэрэгтэй. Товчилж болно л доо. Ингээд товчилж болохгүй шүү дээ. Буруу юм товчилж болохгүй шүү дээ. Энэ өмнөх одоо 11 оны гүйцэтгэл нь ийм одоо дэлгэрэнгүй хийгээд яамнаас өгцөн байхад энийг давчлахдоо баахан одоо дутагдал бичичихсэн ийм байж болох.